Сүнснээс айдаггүй. Тэгвэл энэ тоглоомыг тоглоод сүнснээс айхаа болино. Шөнийн нэг цаг болтол унтахгүй хүлээсээр шөнийн нэг цаг болохоор гэрийнхээ ханан руу очиж буруу харж суух хэрэгтэй. Хэрвээ та сандарч айгаад байвал битгий ай, би айдаггүй гэж хэлсээр хойшоо эргэж харж болохгүй. Хэрвээ та хойшоо эргэж харвал танд юу ч тохиолдож магадгүй. Ханан руу харж суусаар шөнийн 2 цаг болтол хүлээсээр таны чихэнд нэг юм шивнэж магадгүй. Тэрийг сайн сонсох хэрэгтэй. Сүнс танд ямар ч хамаагүй үг хэлж болно. Гэхдээ худал хуурмаг үг хэлж магадгүй. Та тэр үгнүүдийг худлаа хараарай, би итгэхгүй байна гэж чангаар хэлбэл сүнс танд илүү ихээр олон үг илүү чангаар хэлээд аяг таваг юм уу юм хум хөдөлгөөд унагаагаад байвал та айж болохгүй. Айвал таныг хөнөөч ч магадгүй. Тэгээд байвал та айхгүйгээр чангаар муу бурхан холуур гэж хэлбэл сүнс таныг хөнөөхөө ч болино.